Энэ 2019 оны төсвийн ажлын хэсэг бол одоо төсөв дээр ажиллаж байна. За 2019 оны төсөв бол нэлээд юм өөдрөг, орлого бол бас нэлээд дайчилсан ийм одоо төсөв орж ирсэн. За тэгээд сая нарантай гүшүүн маань бол бас нэлээд олон тайлбаруудыг хийсэн. За ер нь бол энэ жил сангийн яам бол одоо яамдуудын үйл ажиллагааны зардлыг бол нэлээд одоо танд оруулж ирсэн. Одоо зарим сайд нар бол ажлын хэсэгдэр бидэнд танилцуулж байгаа. Бидэнд ер нь баг одоо үйл ажиллагаа явуулах хэмжээний зардал суугаагүйгээр ингээд танагдаж хасагдаж орж ирсэн гэж байгаа. За ямар зардал дээр илүү одоо нэмэгдэж орж ирсэн бэ гэхээр 46% өссөн хөрөнгө оруулалтын зардлын хэмжээ бол нэлээд нэмэгдсэн. За энэ нь одоо сургууль цэцэрлэгийн барилга, эмнэлгийн барилга, за ингээд ийм хөрөнгө оруулалтууд дээр тавих зардлуудын хэмжээ бол нэлээд нэмэгдэж орж ирсэн. За энэ бол өнөөдөр 3 ээлжээр хичээлж байгаа. За хүүхдүүд цэцэрлэгт бүрэн хамрагдаж чадахгүй байгаа энэ асуудлуудыг 2019 онд ер нь багтааж нэг төгс шийдвэрлж дуусгаж энд одоо бүхий л одоо хөрөнгө оруулалтуудыг нийгэм хүснэ зориулж дуусгах яа гэсэн ийм одоо байдлаар улсын төсвийн ерөнхий нэг юм бас нэг зарчим болвол орж ирсэн. За энийг нь бол бид зарчмын хувьд бол зөв гэж үзэж байгаа. Өнөөдрийн одоо бидний ингэ ярьж байгаа энэ хүүхэд хамгаалалттай холбоотой зардлууд бол өмнөх жилээсээ ингээд 66% бараг бууруулж авч ирж байгаа. Тэгэхээр өмнөх жил бол 5 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлээд нэг 6 гаруй тэрбум төгрөгөөр батлагдж байсан. Тэгээ энэ төсөв нь бол бас харьцангуй одоо үйл ажиллагаагаа явуулах, амиг орон нутгаар хурц ажиллах, хүүхдийн байгууллагуудын үйл ажиллагаагаа дэмжихэд бол дэм болсон, нэмэр болсон гэдгийг бол сонсон. За сангийн ам тэр номон дээр бичгтээ одоо тавилга авахд зориулж олон сай төрийг бас зарцуулсан байна гэсэн юм буруу мэдээлэл гаргасан байсан. Тэгээ энэ бол одоо мэдээлэл буруу бичигдснээс болжээ гэдэг ингээл алдаагаа бол ойлголцсон. За үндсэндээ бол хүүхдийн байгууллагууд бас энэ хүүхд хамгааллын гэр бүлийн үчирхэлтэй тэмцэх тухай хуулийн хэрэгжлийг хангах чиглэлээр бол гайгүй олон сайн ажлуудыг бол хийж байгаа. Цаашдаа олон зүйлийг хийнэ. Гэхдээ өнөөдөр Монгол улсын хэмжээнд хүүхдийн эрх зөрчигдөж байгаа, хүүхд хүчирхийлэлд өртөж байгаа, гэр бүлийн хүчирхийллийн асуудал бол маш одоо хүчтэй нэмэгдсэн хിവэрэ байгаа. Тийм учраас бидний цаад үндсэн асуудал бол шийдэгдэж чадахгүй байгаа учраас энэ хуулийн хэрэгжилтүүдийг хангах үйл ажиллагааны зардлыг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай байгаа учраас улсын төсөв дээр бид одоогийн суулсан төсөв дээр дор хаяж одоо нэг 5 тэрбум төгрөгийг дахин нэмэгдүүлэх юм шаардлагатай байгаа учраас энэ асуудлыг ярьж байгаа. За ер нь бол ажлын эсхийн гишүүд бол зарчмын хувьд бүхэлдээ бол энэ одоо сандыг хүлээж авъя, дэмжий гэсэн ийм одоо бодолтой байгаа. Тэгээ ер нь бол улсын төсөв дээрээс одоо төсвийг бол бид нэр тэлэх зарлыг нэмэх одоо ийм байдлаар бол төсвийн хэлцүүлгийг бол үргэлжлүүлэх вэ гэж бодож байгаа. Тийм учраас одоогийн өргөн баригдсан төсөв дотор аль зарлуудыг таньж болох юм, аль хөрөнгө оруулалтуудыг хасаж болох юм гэдгээ ажлын эсхийн гишүүд бүлгүүд дээрээ ярьж ирэмблэн. За тэгээд одоо зарим нэгний хооронд нь байрын солих зарчмаар төсвөө зардлаа нэмэгдүүлэхгүйгээр улсын төсвийг хэлцэж батлах юм боломжтой гэж бид бол үзэж байгаа.